Эсэм бацааны өрх юм удаа сонсогч нараа ингээд очиссай үрээтэй үлмэд подкастын маань дараагийн дугаарт TBP үсгэн байгуулагч спортын хоолзууч олонгаа оролцож байна. Танд энэ өдрийн мэнд хүргэе. Өдрийн мэнд хүргэе. За ингээд та бас анх яаж мэдрэлээ сонгоч вэ? Юу нэг хин нөлөөлөв юу нөлөөлж байна? Би анх нэг 10 жил татаа хоол аяв хийх дуртай хөлт гисэн. Хоол хийгээд хөр манай аав ээж дээр амар магтдаг сайхан амар гоё амттай сайнсан байна баярлалаа. А тэгээд юу ч хоолт олбатай хүн болё гэж бодож байсан. Тэгээд их сургуулийн танилцуулга байдаг шүү дээ. Тэндээр хоол зүт хийх ухаан гэсэн анги байсан байхгүй шүү дээ. А тэгээд энэ сургуульд энэ ангид орё гэж бодож байсан. Тэгээд тухайн үед болохоор манай аав намайг манай хамаатангууд ах гэж нэр болохоор нэг жил ингээд gap year хийгээчээ гэж зөвлөж байсан байхгүй. Нэг жил өнжөөд дахиад нэг юу сурмаар байна, юу мэдмээрээ тэрийг үүсгэж жоо ажил хийж аваад сурал илүү зоригтой байдаг энэ төр гэх тийм ярьж байсан. А тэгээ би болохоор дотроо тэр хүмүүсийн саналыг сонсоод за сурах уу яах уу яг энэ ангийг авал сургалц сурыг авч чадахгүй бол нэг жил өнжий гэсэн дотор бодолтой байсан байхгүй. А тэгээд шалгалт өгөө, ийшин шалгалт өгөөд хүссэн анги авсан. Тэгээл сурч эхэлсэн дээ. А тэгээд сурч эхэлсэн чинь миний бодож ирснээс илүү гоё мэрэгчлээсэн хоолцооч бол. Аа магадгүй нэг хүмүүс гайхаж байгаа хоолцооч гэхээр одоо л ерөнхийдөө баг ингээд хоолцооч бол аюу чухал гэдэг юм мэдээд шүү дээ. А гэтэл ингээд нэг хэсэг бол ингээд таа бол ингээд сургуулаа сураа төгссөн байсан. Хоолцооч бол мэрэгчл бол ингээд таньдаг байсан тий. Тэгэхээр одоо нэг хайрцан гоо хүмүүс мэддэг болсон. Тэгэхээр нэг мэрэгчлэрээ ажиллахад ер нь ямар мэдрэмж төрдөг вэ? Мэдээж нэг оюутан болоод сураад дадлагууд хийдэг. А 2 дугаар курсээс эхлээд дадлага ажилт. Дадлага хийж байхад анх нэмэлгүүд төрөж дадлага гэдэг ахгүй хаалтч нарын хамтагаад ажилтдаг. Тэгэхэд бол яг ийм юм хийх юм бэ гэсэн анхны төсөөлөл бууж ааш тийм. Хүмүүстэй айгүй харьцдаг, зөвлөгөө өгдөг. Тэгээд яг ажилла чин сэтгэлээсээ хийж ижил үр дүн гаргадаг ийм мэрэгчлээсэн. Тэгээд маш их таалагдсан. Одоо жишээлбэл нөгөө яг хоол зүрч гэдэг энэ мэрэгчлэр за даа ялангуяа нөгөө спортын хоол зүрч гэдэг чиглэлээр ингээд ажиллахад яг нэг ийм орчин төрөд шаардлагатай байгаад байдаг аа. Гэвэл та ямар орчин төрөд энэ нэрлэх вэ? Ер нь бол яг хоол зүрч өөрөө амарлаг хоол гэдэг хүмүүс гэж бодоод байдаг байхгүй гэтэл үгүй. Математиктай сайн хүмүүс байх хэрэгтэй. Яа тэгэхээр хоол бол гэж ер математик байгаа байхгүй. Нэгдүгээр математиктай сайн байх хэрэгтэй. Хоёрдугаар тийм сэтгэн бодох чадвартай байх хэрэгтэй. Ямар амтыг хооронд нь холиул, ямар амт гарах вэ? Бид нөө меню бичиж байгаа шүү дээ. Хоолны цэс бичиж байгаа. А тэрийг зөв эхлээд математикийн бодцоод дараа нь ямар хоол авах вэ гэдгийг боддог байхгүй. Тэгээд ямар хоол авах гэдгийг бодохдоо ямар ямар хүнсний бүтээгдэхүүн хооронд нь хийх үү? Альнийх нь амт нь цогцох уу? А амт нь цогцохоос гадна шинэ хичээлийн цогцлолтой хооронд нь ямар авах вэ гэдгийг бас давхар боддог. Тэг чи ч хоолны меню гардаг. А тэгээд дээр нь нэмэх нь бүхэл мэрэгчлүүд яг адилхан юм. Хилний ур чадвар сайн байх юм бол чамд хоол ертөнд нийлдэх та. Хоолцон салбар бол Монголд 20 жил хөгжиж байгаа. Чи хоолцон яг мэрэгжлийн ном олыг бол ганц саний шиг багшийн гаргасан ганц л ном байгаа. Бусад бүх юм англи хэл дээр ахгүй. Англи хэл дээр гадаад хэл дээр байгаа. Тэгэхээр хэлний мэдлэгтэй байх хэрэгтэй. Мэрэгжлийн ур чадрыг дээшлүүлээ, цааш нь уншин сонирхыг үлдээ. А судалгаанууд бол Монгол дээр маш бага. Дандаа л англи хэл дээр уншиж байгаа. Тэгэхээр эдгэрт өөрөө нөгөө айгүй сайн жоохон лог сайтай хэрэгтэй тийм нөгөө математиктай сайн байх гэсэн тийм тэгээд хэлний мэдлэгтэй байх хэрэгтэй сэтгэн бодох чадвартай л байх хэрэгтэй. TBP би бас сэргэлж утсан. Аа. Эцгүү санагцсан. Тийм. Яг тэгэх юм уу нэг калькулятор хэлэл ингээл эмгтэн хүмүүс яг ингээл калькулятороо тооцоол хэвээр хэвээр ингээд тийм илчлэх юмчлаг ингээчлээ ингээл тэгдэг ч тийм. Тэгтэл ингээд эмгтэн хүмүүс гэсэн дээр нөгөө хөрхий юга калькулатороо олон бол мэдчихв бас зүгээр шүү дээ. Тэгээ ямар сандаа за би ч тийм калькулатор ицсэн байна. Тэр тийг шатаацсан байна гэдэг л хардаг шүү. Тэгэхээр нөгөө нэг анх энэ санаа юу нэг яаж төрөх болоо төрвөө тий? Яаж ингэж нөгөө нэг яг ап болов тий? Тэр би ер нь сургуулаа төгсчөөд шүтээсийг хоол зомьор төгссөн байхгүй. А тэгчээд сургуультай үлдэж ажилласан байхгүй. Эрдэм шинжилгээний ажилтнаар ажиллаад 7 жил ажилласан. Тэрний дараа би 2-р хүүхдэд төрөлхтөд ажилласаа гараад тэг хүүхдэд төрөлсний дараа зөвлөгөө өгөх төвд ирчихсэн хамгийн анх. За ер нь бол хүмүүстэй зөвлөгөө өгөх мэрэгчлэр ажиллая. А ихтэй жоохон 2 жил хугацаатай учраас цаг баригдахгүй ажил хийх гэж эхэлжсэн. Тэгээд анх энэ TBP үүсгэн байгуулагч 5 хүн байдаг байхгүй. Нэгдүгээрт настай хамт ажилладаг туулга хоолцогч. Тэгээд дулмаагч аа тэгээд дулмаагч нөхөр цогтаах тэгээд тава гэж захил. Тэгээд цогтаа ахтаа ах
цагтаа хуулцаал бид нар явж исэн чинь цагтаа болохгүй айтиг юм байсан байхгүй. Тэгээ бид хүмүүс зөвлөгөө өгмөр ээ нэг юм хэмээр ээ гэдэг бид нар анх нөө зөвлөгөө өгөх төвийнхаа гадны нөө ирч байгаа үйлчлүүлэгчнэрийнхээ мэдээллийг нөгөө нэг онлайнаар захиалдаг болох гэсэн байхгүй. Тим хийх гэж явж байгаад бид нар хооронд ярьж байсан. Хүү энийг ап болгоё. А тэгээд нөгөө даваа захиалж цагтаа хадгаар ярьж байсан. Наа чин яг ганц хүн биштэй, маш олон хүнд хэрэгтэй юм байна. Энийг юу нэгээ програмчилжул яасэ. Гэт тэгээ бид нар 5 жилийн хөтөлбөр гаргаад одоо ер нь нэг ап хий, апийн үйл ажиллагаа цааштай ингэж явъя гэх 5 жил, 3 жил, 1 жилийн юм ажлын төлөвгөө гаргаад суучаад нэг баг 2 юм уу 3 цаг дотор л 5 жилийн төлөвийг нь гаргасан. Тэгэл аа за ийм юм хийгээл. Тэгэл яг нодлон анх 6 сараас эхэлж бид нар ажиллаж эхэлсэн. Тэгээд аппликейшн ямар байх вэ? Ямар төсөөлөлтөө байх вэ? Ерөөсөө л яг тэнцээ ажиллаж исэн хоолцууч манай нэг юм чигт бид гурийн л ерөөсөө төсөөлөлтөөр арах зурган гараад тэрийг яг IT-ийн нөгөө цогтой авах хин даваа цогцолхой болохоор яг IT-ийн хүмүүсээс тэр хоёр болохоор IT-ийн багийн хамтаа оруулж ирэл болгосон. Тэгээд одоо бол яг хоёр дахь вершн гараад бүр илүү гоё болгочихоо. Тэгээд яг аппийн зорилго бол ерөөсөө л хүн амиг өвдөхөөс өмнө л юу яа. Тэгээд эрүүл байдал гэсэн юм зорилготой. Шин хүмүүсийн өвдөж байгаа, нас орж байгаа шалтгааны 80% л хаалгахгүй юу? Хүн амаараа юу орж байгаа л ухаалгаар сонгочих юм бол таны нас оролтын 80% шидэгчих байхгүй. Нас орох магадлал чинь 80% тий, 80% байх болчих чаа гэсэн. Тэгээ ер нь манай улсыг чинь ингээд нийтийн харах бол 2 хүнтэд минь нэгэн тарган, 3 хүнтэд минь нэгэнд илүүдлж юм тэгэхээр ер нь нийгмийн асуудал аахгүй. Тэр энийг шийдэл гэсэн юм санаагаар хэлсэн. Гэтэ анх эхлэхдээ бид амар жижигхэн харж байсан байхгүй. Нэг төв байгууллаа. Тэгээ хүмүүс зөвлөгөө өгөөд а тэгсэн чинь энийг би нэг хүнд ярихтэй 100 хүнд ярих. Би магадгүй төв байгууллаа нэг 100,000 хүнд ярьж чаддаг швэ. Гэтэл нэг доор би аппликейшн байх юм бол тэрийг шууд 100,000, 100,000, сая хүнд, 2 сая хүнд Монголын бүх иргэнд хүрэх боломжтой байхгүй. А тэгээд анх би олсон. Тэгээ бид нар ихний вершнэ гаргаад ямарч промошн байхгүй, ямарч одоо реклам байхгүйгээр зөвхөн л бид нар фейсбүүкээр мэдээлэлүү тавиад явхад одоо бид нар нэг 8-9,000 хэрэглэгчтэйгаа тэндээс яг хөтөлбөр авч байгаа нэг 1,000-2,000 хэрэглэгч байна. Одоо цогтнол гэсэн бидний хинч рекламдаагүй, хинч яаггүй зүгээр органикаар явж байгаа гэсэн. Одоо бид нар дараагийн нэг апдейт ороод манай апп бүр илүү гоё, илүү сонирхолтой болно. Тэрний дараа бид нар жоохон сошиал маркетинг хийх бах. Тэгвэл илүү олон хүмүүс төрөх бах. Нууц шил дараагийн вершинд юу орсон бэ? Ер нь бол одоо байгаа нэг юунууд амар өөрчлөгдөн. Нэгдүгээр менюнууд шинжлэгдэж байгаа. Хоёрдугаар тоторох нэг аппийн бүтц зураг төсөл, зургнууд, мөрнүүд хоорондын шилжил, анх нэвтрэх хэдр бол бүгд төр өөрчлөгдөж байгаа гэсэн. Зураг төслийн бүгдийг солиж байгаа гэсэн. Тэгээ бид нар ямар ч тач нэг стартап компани бүгдийг шинээр хийж байгаа. Тэгээл өөртөө ингээд анх нуудад тэрийг төсөлж байгаа. Тэгэл тэр үрлөндөө хүрч ийн үе яаж нэг харавч гээд яг нэг компани, стартап компани байгуулах чинь яг юм хүүхэд юм өсөж байгаа юм шиг тэм мэдрэмжтэй юм лээ. Амар сонирхолтой дан залуучууд бүгдээрээ амар их төвчтэй. Тэгэл өө болж нөө болохгүй за түүний шийчих гэлээ. Тэгээд би бол яг нөө өөрөө их сургуульд яг энэ судлаач гэдэг хэрэгжсэн тий олон жил хийсэн юм имигийн детал хийдэг хүнд яг юм бизнесийн байгууллагатай юм залуучуудтай ажиллахад бас өөрөө амар шинэ экспириенс аа тий хаалцууч гэдэг нь ягжил бол бүх салбарт хувирч болдог хүрч болдог чи чамд ямар потенциал юм чамд ямар чадвар юм тэгвэл чи бүгдийг хийж болж байгаа хэрэг. Тэгэхээр би судалгаан дээр олон улсын төсөл дээр яг олон жил ажилласан хөртлөөсөө одоо яг спорт төр сүүлийн яг 1-2 жил спорт руу ингээд сонирхож байгаа ч аахгүй. Тэг ер нь бол яг хүүхдийнх төр би илүү ингээд мэрэгч ажилладаг. Тэг би ганцхан одоо хоолцож мөртлөөсөө гэтэл спорт руу орж оролж байна тий. Практикийн салбартаа хамтраа тий нийгмийн эрүүл мэндийг дэвшлүүлэх үйл ажиллагаанд оролцож оролж байна тий. Тэг дахиад нэмэх нь хүүхдүүдэд ингээд зөвлөгөө өгдөг. А бүр насанд хүрэхэд зөвлөгөө өгч. Тэгэхээр өөр амар юм сонирхолтой мэрэгч л байхгүй. Чамд ямар чадвар вэ чи тийш хөрвөж болно гэсэн. За тэгвэл одоо мэрэгчлэрээ нөгөө нэг ингэж ажиллаж байх үед тулгардаг өссөн түгээмэл бэрхшээл гэвэл юу байсан бэ? Тэр бэрхшээлүүдээс та юу суралцсан байна? Хамгийн хэцүү нь нэг хүний дадал зуршлыг өөрчлөхөд 4-5 жил шаарддаг ч аахгүй. Одоо би чамтай уулзаад чи чинь KFC addict байлаа гэж одоо KFC-ийн яг нөхрөөрөө жишээ авчих гэдэг. Манай нөхөр хятад сурж байхдаа KFC McDonald's-д дондчаад одоо байнга иддэг. Хятад хоол таардаг учраас дандаа иддэг гэсэн. Тэгээд бүтээр ах суугаад анхны болцон дээр намайг KFC-д оруулчихсан гэвэл
Би ч одоо хоол зовч хүн шүү дээ тий. Тэгээд гэтэл нөхрийгөө би KFC-наас гарахын тулд 4 жил шатагдсан байхгүй. Ойрын хүн байх тусмаа хоолыг хорж олдог байхгүй. А чинь би болж байгаа залтаа KFC битэн идгээ хэлчихвэл тэр залт дараа надтай болсон KFC идэхгүй. Гэтэл өөр хинэг идэх байхгүй. А тэр хүний хамгийн дуртай юм шүү дээ. Яг KFC идчихэж байгаа нь тэр хүний оюутан насны дурсамж байна тий. Ингээл бүйдээ сурцсан дадал зуршил байна. Тэрийг өөрчлөхөд бол нэг хүн дээр 4-5 жил шатагддаг. А тэр бол хамгийн хэцүү. Хэн хүн бол наттай ярьж уулзаад өө таны асуудал чинь чихрийд идэв юм ба шүү дээ. Та өдөр 10 шиг чихрийд идэв. Та 5-ыг идэрэй гээлээ. Чинээсээ 5-ыг идчихдэг бол бүх үе ирүүл авах байхгүй. Гэтэл энийг өөрчлөх тухайн үнэс маш их хичээл зүтгэл маш их юм шаарддаг. Тэрийг ойлгох хүртэл. А тэгээ амьдралын хэв маяг болох хүртэл 4 жил 5 жил хэрэгтэй. Тэгэхээр энэ нөгөө нэг миний мэрэгчлэг чинь үр дүн урт хугацаанд харагддаг. А харин миний сонирхоод байгаа спорт дотор хүүхдийн салбарт хүүхд тол чихрийдэж болохгүй гэж хэлэхэд гараал чихрийдвэ чи чихрийдэж болохгүй гэсэн. Манай энэч шүд өвдөн ундаа битий өө гэсэн гэж шууд ээж аваад байлаа. Тэрийг би хэрэгжүүлдэг. Цагаан цааш шиг гэсэн үг тийм. Том шүд 4-5 жил хэрэггүй хамта. Спортийн бас яг тийм. Таац хэрэгжүүлэх юм байтал очихрас окей чи дотор өөхөө оруулахын тулд өглөө олон энийг уугаараа гэхэд яг л байна. Яг л биелүүлдэг. Тэгэхээр үр дүн айгүй хурдан гардаг учраас надад айгүй сонирхолтой байдаг. А тэгвэл одоо мэрэгчлэрийн ажиллаж байх үеийн хэрэгжүүлсэн амжилттай туршлагаасаа та юу хэлцэх вэ? Аха. Яг айгүй олон туршлууд аа. Гэтэ яг спорт руу намайг хөтлсөн нэг зал байдаг байхгүй юу? Сайн нэг өөр олон кейс ярьж болно гэж хөшөөрсөн нөгөө Отон Балт гээд байт харууны тамирчин байгаа штэ тийм. Тэр тамирчин анх байти нөгөө олимпиэр их авчаад нэг сарын бэлэг төвтэй сэргэлт авахгүй тамирчин байхгүй. Насаараа л нэг 50-51 илдээд байсан. Жин нэмдгүү. Тэм тамирчин анх над тэр юу ходоод нэлээд асуудалтай ирээд жин нэмэр байна гэх. Би хүүхдээ төрүүлчихээ. 14 оногт л исэн байх. Сар өрөөгөө. Аа, тагш нь уулзъя уулзъя гэдээ дуудаад уулцсан. Тэгээд окей, би тэгвэл нэг миний гараж үчи яг даах уу? Окей, би даагаа гэх. Тэгсэн чинь тэр хүүхдэд би ингээд асуудлыг харж байгаа. Аа, за энэ хүүхдийн асуудал хоолч юм дэхтэр юм байна гэд. А жин нэмэхгүй байгаа шалтгаан гол нь хоол босруулах зам асуудал юм. Эхлээд энийн шидэгээд хоол бодод нэмжлэгний хоол сар яваад ирсэн чинь нэг хадаг 5 ил нэмчихэд ирсэн. Өөрөө амар баяртай. Амталтаа 51-с дээш гарч үзээгүй. А тэгээд сар болгоо ажиллаад яваадсэн чинь манай хүний ерөн зорилго нь 57-аас авахгүй. 57 гэдэг бол тэр хүний мөрөөдлийн жимс. Тэгээд би окей би чамаг 67 авах яа. Хоёлоо ер нь бол яг стандарт чинь 67 өрөх байхаа 61 болох баг их. Тэр хүн үгүй 67 гэдэг үг амнаас нь гарах байсан. Тэгээд бүтээр 5 сарын дараа 6 сарын дараа ажиллаад үр дүнгээ харсан чинь манайх байл гэдэг сар 1.5 ил гээд 10 ил нэгцсэн. А тэгээд 10 сарын дараа гэхэд 15 ил нэгцсэн. А ихтэй ах бүтээр эхлэхдээ өөхний мас 8% эхэлсэн. 8% цэвэр болчингийн мас нэмсэн байхгүй. А тэгээд тэр хүний хувьд бол амар гоё молч тэгээд 65 илтэй Европ руу ах юм тэмцээнд явчихсан байхгүй. Тэгээд бүүн баяр. А тэгээд тэр хүний үр дүн амар хурдан гарч авчихсан. Би хэрэв энгийн зүгээр нэг хотодны асуудалтай хүн тийм зүйл өгсөн бол тийм үр дүн гарах байх болсон. А тэгэхэд би спорт руу эргэж буцалтгүйгээр цаг салбар руу орё гэж шийдээд спортын хоол одоо шинэ анхны хоол зүгч нар спортод нэг лектор сая ажилласан байна. Одоо нэг таны хэд хэдэн нэг нэг пост мэдээллийн юмудаас ингээд харж байгаа. Харин спортын чиглэлтээ бас нэлээд нэг хоол зүгч чиглэлээр явж байгаа гэж би бас харагдсан байна. Тэгэхээр одоо нэг сая жишээлэл нэг явсан олимпиад явсан тамирчдын бас ер нь хитэн жишээлэл яг энэ хоол зүйн дээр анхаарч бэлдээд ер нь явсан байна. Сая бол жудо, чөлөөт, бокс, байт, ширээний тенс гэсэн баг сургуулаа ажилласан. Ер нь бол яг бүх багууд дээр санал тавьсан. Спортын анх хөдөлмжлийн түүх гэж байгаа. Тэдний дараа Эрдмаан чиг гэдэг залуухан хүн байгаа. Тэр бол бидрийг аа хоол зүгч нарыг амар сайн дэмжиж ажиллаад 3 сат хоол олимпиад дэмжих хоол зүйн баг гэж байгуулагдаад би ахлахаар нь доороо дахиад 4 хоол зүгчтэй баг байгууллаа. Яг сая олимпиад хүртэл тамирчтай ажилласан. Олимпиад дээр ч гэсэн ажиллав. Бид баян видео коллиг хоолдоо яаж идэх вэ? Алийг сонгож авч идэх вэ? А квотагаа хүчээс бид олимпиад руу явах чадаагүй. Гэхдээ ажиллая гэдээ манай тамирчид бол яг жингийн спортууд дээр үр дүн гаргаж өгч гэж болсон байхгүй. Тэгэхэд жин хасах дээр бол уур тавьж байгаагүй амар амар жинтэй өрсөн тамирчид бол. Маш сонирхолтой. Карьер гэдэг юм ер нь та юу гэж ойлгодог вэ? Тэгээ карьер та төлөвлөлдөг үү? Хэрвээ төлөвлөлдөг бол хэдэн жилээр төлөвлөлдөг вэ? Би ер нь бол 10 жилээр, 5 жилээр, 3 жилээр төлөвлөлдөг. Нөхцөл байдлаас болоод заримдаа миний 10 жилийн төлөвлөгөө өөрчлөгддөг.
Гэтэ ерөхийн нэг юм харж байгаа бол тэгээд өршлөндөө тэгээд нэг цэг дээр зогсож аваад 10 жилийн дараахаа харчаад за би энэ цэг дээр зогсож байгаа шинэ би спортын хоол зүг тэр цэг төвтөл хөвжүүлнэ харчдаг. Тэгхийн тулд гээд нэг юм зориглог тавьчвал тийш явахад илүү амархан байдаг. Тэгэхээр би одоо энэ ойрын 3 жилд экспортын хоол зүг хөвжүүлээд сайн спортын хоол зурагч нар гараад ирээд энэ салбарыг орхино гэж би төлөвлөж байгаа хэрэг тийм. Монголд яг анхудаа спортын хоол зүг бүр утгаар нь сайн энэ олимпик төлөвлөсөн байхгүй. Мэдээж амар олон хоол зурагч нар үнэхээр яг хэрэгтэй юм байна. Хоол зүгд бол амар чухал юм байна гэж. Угаасаа чухал л та. Гэтэ Монгол хинч хийгээг байхгүй яг гардаж авч. Тэгээ сайн бол яг манай баяхан бол яг энэ дээр бүтэн өөртөө зориулж амар сайн ажилласан. Тэгээд тэгээ 3 жил дээр бол би л одоо спортоор ажиллана. Тэгээд сайн амар шилдэг хоол зурагч нарыг гаргаж ирнэ. Тэгээд дараагийн одоо өөрөө ажил руу орно. А тий бид нар мэдээч манай спорт хийх гэж байгаа. Манай төлөвлөгөө дугасаар байсан. За спорт хийх гарахыг. Шинэ жодогийн тамирчин өөрөө өгдлийг хийгээл. За би чи хасгачаа сарын дотор бид 5 хастаа гэхэд төлөвлөгөөнийг өөрөө нэг бэлтгэл сургалтын дугаарт тохирсон миний гаргаж өгдөг. Тийм одоо хэсэгтэй байна манай ТБ ирээдүйд. Амжилтгааны хаалтыг бид бас бодож байгаа тий. Чихри шижин бүр тэмхүү төрлөөр чижигчэн дааралт гэлээ олон төр одоо эмчилгээний шаардлагатай эмчилгээний хаалт гэдэг шаардлагатай хүмүүсээ тэтэрч зориулсан бас минь өдр утгагүй гаргана. Тэгээ яг ихний хэлчин бид одоо зөв жингийн цогцолгоод явж байгаа. Чи нэм хэмүү чи хасамуу жингээ барих юм уу тий. Хамгийн том проблем учраас ирээдүйд бол ТБ бол нэлийн нарисч олон мэрэгчлийн юм бол гарна. Одоо нэг ингээд ясны шүл гэл одоо ер нь нэлийн яваад байгаа шүү дээ. Тэнгүүд болооны ясны шүл тэнгүүтэй Ясны шүл, хоньны ясны шүл гэнгүүт булууныхан баг илүү бах тий. Гэж нэг хүмүүс боддог шүү дээ. Тэгэхээр ингээд нөгөө та яг хоол зүйч хүний хувьд жишээл энэ 3 жишээл ямар ялгаатай юм бэ? Ах хоо нөгөө нэг яаж бусласан, ямар технологиор хийсэн гэдгээсээ л хам ер нь хамаардаг л та. Гэтэ бүгд ялгаатай. Тэнд нөгөө нэг булууны яс ч өөрөө юу ахгүй нөгөө нэг бүхрийн хамгийн даацын яс ахгүй. Тэгэхээр нэвтэршил амир үнтэй өндөр байдаг учраас тэнд кальци явуулна чамгүй өндөр байна. А тэгээд булууны ясыг тодорхой энэ нэг хэмжээтэй хуваагаад 14-16 цаг буслахад тэр гүн дага тэр их кальци ингээд шимэгдэж шүлэндээ орж байгаа хэрэг. Тэгэхээр кальци өндөртэй гүн солиотой. Тэгэхээр хоньны ясны шүл, хоньны одоо зүгээр ясны шүл гэхэд ари өөр уур явдалтай өндөртэй ч юм уу тий. А гэтэл булууны ясны шүл бол өөрөдөгчгээ кальци тэгээ зөв технологиор зөв буцлахсан бол удаан цаг буцлахсан бол кальц өндөр тахна шүү дээ. Өхний ясны шүлэхэд хоньны одоо гаргаж байгаа хоёр шүл хоёул уургаар агуулмж өндөртөө мөртлөөс яг дотор намлагч уург болох юм өөр бүтцтэй уург байх чинь тийм. Тэгэл өөр өөр л тоо бүгд яг ямар зорилгоор яаж ашиглах чинь гэдгээс хамаараад өөр өөр. Одоо нэг 48 цаг 24 цаг тэгэнгүүтээ 18 цаг гэх нэг юм цагууд байгаа шүү дээ шүлгийг буцлах заяа. Тэгэнгүүт ер нь бол ингээ нэг их их дийлэн хүмүүсийн ойлгодогор бол нэг 48 цаг буюу 22 хоног буцлагдсан шүл бол ер нь бол нэлээд сайн л байгаа гэж бодож байгаа. Тэгэхээр энэ нь ер нь чанарын ялгаа байд юм уу байдгүй юм болов? Яг бол эндээд нэг манай дэйтлинг курсын эмгэгтэй судалгаа гэдэг магистр хүртэл хийсэн байт юм. Тэндээ юу гэж гарч ирэхэд 14-16 цаг бол хамгийн бэст хамаг одоо кальц гадагшлах цаг болсон. Энээс хойш бол зүгээр л буслах цаг та тохио өрч байгаа л гэсэн үг байхгүй. Тэгэхээр технологи ажиллагаа дээр нь чухал амьд таг болоныс гарахад чинь 24 цаг буслахаас 16 цаг буслахсаа өрч яг адилхан кальци агуулмжтай байхгүй юу? А гэтэл 24 цаг буслах та илүү 8 цаг буслах чинь зүгээр л та тохио өрч байгаа усын жоохон ширгэж байгаа л гэсэн үг байхгүй. Тэр нь зөв юм байна аахгүй. За ажлын гарга бас нэг хаанаас эхэлчихв а тэр талаараа бас ингэ нэг хаалцаж одоо ТБ эпиг үсгэн багтлаа тий. Ер нь бол яг нэг шүтэст шингэж судлын төгөөж байдаг. Тэнд дөрвөн жилийн ажилтнаар судлаачаар ажиллаж байсан. А тэгтээ болохоор би сургууль өдрийн олт төслийг Монголд хэрэгжүүлсэн. Дээр нь нэг халтурын бас ахаг хүчлээс үршлийн сэргийлэх нь эрүүл мэндийг дэмжих юм төсөлөөс ахгүй. Тэрний тэрнгээр эмнэлэгт би аягүй олон жил ажиллаж ахгүй. Эмнэлгийн галтгааг олон улсын системд нэвтрүүлэх юм төсөл дээр. Тэгээд энэ хүн амд эрүүл мэндийн одоо хоол зүйн боловсрол болох төвүүдийг Монгол улс Улаанбаатар 3 эм төв байгуулсан. Яг тэрэн дээр үл гатарч ажилласан. Тэгээд тийм ер нь бол 7 жил гэж ажиллаж байгаа. Сүүлийн 3 жил бол яг гараад ТБ-ийг байгуулад
Тэг спортод ажиллаад ингээл явчих та. Нэг 10 жилийн нэг туршлагатай холцооч. Магадгүй 20 жилийн дараа чи 10 жилийн дараа гадаад ирээд нүтээр туршилт хийлгүү. Илүү сайн туршлагатай болсон байна хаа. За тэгвэл одоо нэг магадгүй яг за нэг холцооч яг энэ чиглэлээр би ер нь спортын холцооч болдог ч юм уу гэдэг ингээд сонирхож байгаа. Эсвэл одоо яг холцоочор сонгогта сурж авах явцдаа аа би ч яг нэг чиглэл барьж авах хэрэгтэй байна гэж бодож байгаа. Эсвэл дөнгөж төсч юм уу те. За одоо яг ямар холцооч хийх вэ гэж бодож байгаа гэдэг ч юм уу те. Ийм залуучуудад тандаад та ямар зөвлөгөө өгөх вэ? Яг холцоочор сурч бол эхлээд үндсэн 4 жил 4-5 жилийн бакалавр заавал хэрэгтэй. А тэгчээ дараа нь тэгэхэд 1 жил 6 сараас 1 жилийн хугацаанд мэрэгшдэг байхгүй юу? Эмчнэр эрдэмтэд аваад идэв шүү дээ 2 жил сураад яг тэрнтэй адилхан ингээ 6 сарын эмчлэгчтэйсэн курс сурд байхгүй. Тэр нь болохоор эмчилгээний сургуулийнх одон ингээ спорт техник гарна. А тэг үйлдвэрийн газар ажиллаж болно. Тэгэл өөр янз бүрийн газар ажиллаж болно. Тэгээ яг төгсөж байгаа хоолцогч нар бол өөрсдөө мэддэг анзаа би эрдэмжүүлэх сурах юм байна. Би нарийн мэрэгчлэр сурах юм, нарийн мэрэгчлэр сурах юм гэдэг боломжтой. А тэг 6 сарын дахиад гэрдэдтэй сургалтанд сурч яаж яг юм яах вэ? Тэгтээ яг Монгол экспортын хоолцогчийг мөшөөлж эхлэх ба эмчилгээний төвдөр бас эхлэн гэдэг одоо энэ намраас эхлэх тийм юм яригдчих жан. А бид нар бол экспортын хоолцог бол яг өөрсдөө цэвэр 100% уншаалт Монголд одоо жишээ нь жудогийн тамирчны биендинг килограмм дуурыг тэгш тоосно гэсэн ямар ч гайдлайн, ямар ч үдирдэмж байхгүй. Бид нар бүгдийн манай баг болж байгаа уншсаар агаал тэр тоонуудыг гаргаж ирсэн. Тэгээ туршилт хийсэн. Энэ уур хэмжээ Монголын хүн тохирч байна, нүүрс ус тохирч байна. А тэгээд үу эн чинь энэ болохгүй байна. Энэ тоон болж байна гэхдээ барьж авал сая бол. Гарсан тэгээд энэний дараа бид нар одоо 8 сартаа багтаад яг Монгол хүмүүстээр Монгол тамирчдад зориулсан удирдамж гаргаж байна. Сонирхолтой. Тий. Бүх юм шинээр гэсэн үг байхгүй юу? Бид нар яг бичгийн цаасан дээр шинэ юм бичжээ. А гэтээ шинээр бичгтээ хамгийн сайн, хамгийн бэстийг хийяал гэж манай багийнхан бол цалин мөнгөгөөр ерөөсөө амар сэтгэлээрээ окей спортын хаалцсан Монгол төгчлээ дараагийн хоол зүрчнөрт боломж олгоё гэж ажиллаж байгаа юм. Аа та сайн дурын ажлыг ер нь гэж боддог бай. Сайн дурын ажлыг ер нь яагаад хийх ёстой гэдэг юм бол. Тэгээ сайн дурын ажил би оюутан байхасаа л ер нь хийж ирсэн. Сэтгэлийн өргөд төр юм бас багт тарайлагдал анх нь түлхий төлөр очивол угаалга хийгээл зөвлөгөөгээл хүмүүс туслалал эсвэл хажуугаар нь яг мэрэгчлэлтэйгээ холбоотой цалингуй аюух ажлыг үзсэн. А тэр нь намайг өөрөө мэрэгчлийнхаа дахуу өсөж хөгжөхөд амар тусалсан. А сайн дурын ажил хийж явах явцдаа миний амьдралыг харах өнцөг бас өөрчлөгддөг. Жишээ нь би мэсүүд дээр очиод нөгөө юм саачлалтай хүмүүст туслаж явах та миний хорон ертөнцийг харах нь зөвшөөрлөгдөж байгаа. Тэгэхээр би бол сайн дурын ажлыг бол хүмүүстэд залуучуудад хийх боломж гаргал заавал хийгээрэй. Ямар нэг юм хөтлөв, ямар нэг юм хамрагдаад явчихсан яг чамд юм бэлэн одоо мөнгө те янз бүрийн одоо ид баялаг өгөхгүй ч гэсэн те чиний сэтгэл зүрхэнд амар том ид баялаг байх болов уу. Аа хамгийн сүүлд асуудаг нэг асуулт байгаа. Тэр бол нөө мартагдсан монгол гэдэг. Ерөнхийдөө нэг өвөө юм яаж гэдэг юм аав ачаасаа сонсч байсан. Хуучны ховор нэгэн зүг сэтгэлтэй нүлдсэн үг байвал хаалцаач. Тэр үг нь ямар утгатай вэ? Манай өвөө өөрөө нөгөө нэг юуны эрүүлэг хамгаалах газар гэж дээр үйд одоо яам байхгүй тэрний дэд дараа айгаа олон жил хийсэн тийм хүн байдаг. Тэр өвөтэйг ант би нэг ажилд ороод удаагүйсэн. Би нөө нэг түүх ярихад би чи 10 жилдээ нөө нарийнхан бүжиг үжилдэг хүн багтаа турах гад дэлсэн барай 2 жилийн дотор 10 жил нэгсэн гэдэг багхай. Яг жоохон бондор болсон гэсэн. Тэгээ дараа нь тэр ингээд их сургалт яваалаа. Төгсөн ч гэдэг нь жоохон бондор хэврээ арилахгүй. Тэгсэн чи манай өвөө надтай татуусанд явж ахтаа. Улангаа гэдгэснэ амар бүдүүний эмгтэрөө засна. Энэ эмгтээ шиг хэцээж битээ тархалаарай. Ажилласаа гэж хэлсэн байхгүй. Тэгээ манай өвөө бол насаараа 30 жил өмссөн өмднийх нь эндүүлэн байдаг байхгүй. Тийм чамбаг хүн. Тэгээд так бас ажилласаа хэрэгтэй би тэ намайг ажилласаа гэрэв би тэ татлаа. Тэгээ одоо ингээ бодохоор энэтэй санаг ач охин нь тэ ингээ нүдэнд нь хэрэгтэй жоо жирний хүн магадлалтай байгаад байна шүү дээ. Тэгээ тэр үг ерөөсөө надад ингээ мартагдчихгүй аа за би жингээстэй яг сайн байх хэрэгтэй юм байна тэ өөрөө гоё хэрэгтэй юм байна дэжлээсээ хэрэгтэй юм байна. Тэгээ миний нэг юм юу аа штэ өрөө үг гэдэг би ажилласаа байвал Монгол сүгч ингээ би зүгээр л өөрхөө ажилласаа гэж. Тэгээд миний Монгол улсад оруулж байгаа хувийн нэр гэж би ойлгодог. Монгол улсын хүчтэй оруулж байгаа хувийн нэр. Аа. Одоо
одоо магадгүй нөгөө нэг энэг нөгөө нэг энэ дугаарыг сонсож байгаа залгач бол ингэж болж байгаа юм аа. За би нөгөө хол зүйчээр сурч байгаа юм аа. Тэгээд дадлага мадлах хийж болд юм болов яа гэвэл эсвэл би тусч болох юм болов уу болов гэл тээ. Тэгвэл одоо тэр залуучуудад тандаж та бас юу гэж хэлэх вэ? Холонгай гэдэг нүүд холонгай тактишн гэдэг миний холонгай хоол зүгч гэдэг миний пейж аа штэ тий. Тийшээ хоол бүтхэн бол чүдүүд дээр дадлах хийж болно. Тэр бол фри. Тэгээд эдүүлгийн төвдөр ч хийж болно. Манай ТБ ап дээр ч хийж дадлах хийж болно. Тэр тал дээр бол би амарч хэлдэг хүмүүст юма заахыг хүсдэг. Яа тэгэхээр би өөрөө өөрт байгаа мэдлэг бусд түгээж би дахиад илүү хий мэдэх байхгүй. Бас нэг асуух асуулт үлдчихэж ерхэд ингээ нөгөө нэг ТБ хэрглэж байхад бол яг өөрийнхөө ингээ нөгөө нэг за надад бол жишээлбэл ийм байгаа юм байна гэж хаад ингээ би хоол тэснүүдэ ингээ бүрдүүлчихэж байгаа шүү дээ. Тэгээд тэр нь бол сөрөгдөж за өдөртөө бол ямар ч зүг өглөөдөө ингээ бодоц сүйтэ бодоо хийж идэх юм байж тийм үү тийм ингээ харчихж байгаа. А тэгэнгүүт магадгүй нөгөө нэг одоо би эхлээд ингээ нөгөө хоол зүчдэг уулцчаад тэгэнгүүтээ надад ерхэд нэг ийм асуудал байгаа гэдэг ингээ асуудал хэлчихэд тэгэнгүүтээ за одоо тэгвэл яг инцний дагуу явахд болох юм байна. Тийм үгүй ингээ асууч чад. Жишээл нэг тийм хүмүүс байдаг шүү дээ. Тэгэхээр магадгүй тэр хүмүүс одоо яг яах ёстой вэ? Манай апын гэсэн авах юм бол нөгөө баялаг онцлог онцоог хоёр багц байгаа шүү дээ. Тэр тэрийг идэвхжүүлэх юм бол чамд ингээд төгссөн меню санал болгож байгаа шүү дээ. Тэг чи тэр менюний дараа сар хоол хийж идчихэж байгаа тийм. Манайх утгагүй цаар татлаас болоо ажилладаг VIP центр нээх байхгүй. VIP центр ингээд центрүүд ер нь яванда нээх юм. Чи тэнцэ очих бол хоол зүйлтэй уулзсан. Тэгм бол чамд төгссөн хоолын меню гаргаж өгнө. Тэр меню апрч орчин. Би одоо чиний үндсэн одоо юу гэдэг жууч төрсэн хаа нүсэн ямар хоолны дуртай бүх мэдээлэл чи хоол зурж аваад судалгаа хийж байгаа уулзал тэгээ чиний хэмжилтүүдийг аваад тэг чам төрсэн яг зөвхөн чам төрсэн хоолны миний барах нь шүү дээ тэрийг аппарат дамжуулах буцааж өгч болно. Тэр бол би яг түлжчих байхгүй. Одоо бол бид нар маст төрсэн нийт хүмүүст одоо төрсэн энэ нүүдийг санал болгож байгаа шүү дээ. Тийм үйлчилгээ ер нь яваад байна. Манайх яг бид нэг 5 жилийн ажлын төлөвөө гарц гэдэг чинь амар олон юм байгаа байхгүй бид нарт ингээд цаана хийх хэрэгтэй зөндөө ажилладаа. Ганцхан зүгээр меню гаргаад болцсон биш. Бид нар дараагийн удаа шинэ жил өрхөөр нэг палажинда бактерий гэдэг багц гаргана. Тэгээд үзег Монгол гэдэг багц гарна өөр юу ээж болох вэ? Тэгээд олон юм надад байгаа. За энэ app бол үнэхээр гой цаашаа нэг хөвч гэдэг нь тодорхой боллоо. Мэсгэн байгуулагч хэлж байгаа. За тэгэхээр нөгөө нэг дугаараа энэ хөрөө дөндрлээ гэж бодож байна. Тэгээд магадгүй одоо танд энийг нэрээ хэлээгөө үлдээчихсэн байх үү гэсэн зүйл байвал бас хуваалцсан уу гэж сүлийн хэсгийг үлдээж байна. Тэгээд амруу тань орж байгаа хаал бол юм бэ гэж хэлмээр. За ингээд өнөөдрийн дугаарт маань TBP-ийн үсгэн байгуулагч спортын хоол зүйч Улангаа оролцлоо. Тэгээд дугаар таалагдсан бол subscribe, мөн like, share гэж хэлэх юм байна.